Арам төрийн эрх мөцөгчтэй UBS телевизийн нүүр тусын ярилцлага үзэгч та бүхэндээ шууд хүрч байна. Манай өнөөдрийн зочноор Нийслэлийн засаг даргаын төр хувийн хөвшлийн төлөөлөл төсөл хөтөлбөр хариуцсан зөвлөх Баяр өргөдөө орсон танд арам дүргэ. За та өөрчм бас арам мэндийг хүргэе. За тэгэхээр нийслэлийн удирдлагын баг шинэ баг 26 хуульд өөрчлөлт оруулж улсын хурлын 2 тогтоол батлуулсан гэдэг өнөөдөр бололоос энэ асуудал нэлээд анхаарал татсан байгаа. За бүр тодруулж хэлүүлээ. Нийслэл Улаанбаатар хотын замын хөдөлгөөний төвжирлийг бууруулах гэр хорооллыг орон сууцчлах тухай хуулийг 2023 оны 12 дугаар сарын 8-ны өдөр одоо баталгаажсан байгаа. Тэгэхээр энэ хуулийн хүрээнд 25 одоо хуульд тагалдсан бас өөрчлөлт оруулсан. За энэ дээр бол яг Улаанбаатар хотын тулгымцсан асуудлууд гэхэм агаарын бохирдол, замын түгжрэл гээд бас маш олон асуудал одоо давхар энэ дээр бол дэвж байгаа. Тэгэхээр энэ хуулийнхаа иргэн тойронд асуудлаар миний төрхөө ярьцлагыг өгч үзэж байна. За Улаанбаатар хотын хувьд бол одоо өнгөрсөн 3 жилийн хугацаанд бол хууль эрх зүйн орчныг сайжруулах дээр бол онцгой анхаарч байна. Тэгэхээр бид хүмүүс мэдж байгаа 2020 онд бол нийслэлийн одоо хууль болох нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулийн шинжилсэн найруулга бол улсын хурлаар батлагдсан байдаг. Энд бас суур бол олон асуудлуудыг бас зохицуултуудыг бол оруулж өгсөн. За дараагийнх нь хуулийн хувьд бол саяны хэлсэн 2023 оны 12 сарын 7-ны улсын хурлаар орж батлагдсан хууль байгаа. Энэ бол илүү яг Улаанбаатар хотын төвлөрлийг сааруулах, тийм ээ, төвжирлийг бууруулах, яг тулгымцсан одоо энэ агаарын бохирдлыг, орчны бохирдлыг бууруулах чиглэлсэн асуудлыг шийдэх зорилгоор Улаанбаатар хотын замын хөдөлгөөний төвжирлийг бууруулах болон орон сууцчлах одоо бодлого хэрэгжүүлэх энэ хууль батлсан байгаа. Энийг дагаад бас мөн дагалдах 25 хуульд бол холбоотой өөрчлөлтүүд орон явсан ба. За тэгэхээр яг энэ хуулийн бол зорилго бол энэ хуулийнхаа нэрнээс бол ерөнхийдөө тодорхой байгаа. Тэгэхээр хамгийн гол одоо зохицуулалт нь бол юу вэ гэхээр нийтийн тээврийг салбарыг одоо хөгжүүлэх чиглэл рүү бас нэлээд гол зохицуултууд орсон. Өмнө нь бол зохицуулалт нь байхгүй ч юм уу тодорхой бус зүйлүүдийг бол тодорхой болгож өгсөн байгаа. Тэгэхээр энэ дээр бол ямар зохицуултууд орсон бэ гэх юм бол хамгийн түрүүнд бол нийтийн тээврийн одоо их багтаамжит одоо олон төрлийг бол төрөлт нийтийн тээврийг бол хөгжүүлье гэдэг зохицуултыг оруулсан. Энийг хөгжүүлэхдээ бас төрөөс тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлэх шаардлагатай байна гэж үзэж мөн энэ заалтыг оруулсан. За энээс гадна болохоор нийтийн тээврийн парк шинжилгээний асуудлыг өнгөрсөн хугацаанд бол хэрэгжүүлэхэд бол маш их асуудлууд тулгамдж ирсэн тийм. Энэ бол одоо иргэдээс асуудал их дагуулж ирсэн тийм. Автобусуудаа парк шинжил хийгдэх боломжгүй нөгөө иргэд маань өөрсдөө аюулгүй болон тухтай нийтийн тээвэр буюу автобусаар хөшөөх боломжгүй байсан. Тэгэхээр энийг бол цаашдаа шийдвэрлэх үүднээс нийтийн тээврийг хөгжүүлэх сан гэдэг санг байгуулъя гэсэн зохицуулт байгаа. За мөн одоо сан нь ямар орлого их үүсвэрдээс бүрдэх юм те сан ямар одоо сангийн орлогыг ямар зарц одоо хөрөнгөд одоо хөрөнгөийг ямар байдлаар зарцуулах юм гэдэг чиглэлүүдийг бол тодорхой болгосон. За түүнээс гадна бол сан дагсан олон асуудлууд байдаг тийм нөгөө сангийн үйл ажиллагаа ил тод байх гэдэг нээлттэй шилдэг байх гэх тийм. Тэгэхээр энэ сангийн үйл ажиллагааг ил тод болгон нээлттэй байх холбоотойгоор энэ чиглэлийн журмыг бол нийслэлийн иргэдийн төлөөлөгчдөр бол баталж одоо цаашдаа хэрэгжилтийг хангаж явна гэсэн юм зохицуулт байгаа. За дараагийнх нь нэг гол онцлж одоо хэлэх зохицуулт бол такси үйлчилгээтэй холбоотой байгаа. Тэгэхээр энэ такси үйлчилгээнд бол зөвшөөрлийн хуулинд заасан тодорхой одоо шалгуурыг хангасан компаниуд нь стандартын дагуу такси үйлчилгээг бол эрхлэх нь зүйтэй гэж ингэж энэ заалтыг оруулсан. За холбогдох хяналтын нь бол нийтийн тээврийн газар бол холбогдох хяналтын нь бол хийхээр байгаа. За дараа нь бас нэг дурдах зүйл нь болохоор авц зогсоолын асуудал байгаа. Тэгээ авц зогсоол дор мөн бас төрөөншлийн түншлэлэр болон тэ бохос бусад их усөрээр авц зогсоолын асуудлыг бол шийдвэрлэнэ гэсэн зохицуулт бол байгаа. Тэгээ энэ бүхний бас дурдсан зүйтэй ахаа гэж ингэж бодчих. Ер нь Улаанбаатар хотын замын төвжирэлт, нийтийн тээвэр, загаарын бохирдлыг яриаггүй ер нь хотын дарга гэдэг юм. Яриаггүй дарга бол ер нь сайд байхгүй л дээ. Тэгээд ямар ч хэлсэн хууль эрх зүйн орчинд нь бол шинжил хийгээд авъя. Мэтэж хууль эрх зүйн өрөөнд дараа дараагийн асуудлууд явна гэж байгаа. Тэгэхээр ямар ч хэлсэн энэ Улаанбаатар хотын замын хөдөлгөөний төвжирлийг бууруулах гэр хорооллыг орон сууцчлах гэдэг ийм багц хууль бол батлагдаа. Дагалт хуулиуд нь бол бас батлагдсан байгаа. За одоо өнөөдөр гээл ярихад бол Улаанбаатар хотын нийтийн тээврийн асуудал бол үнэхээр хил ам дагуулж байна. Асуудал үүсгэж байна. Ойрын өдрүүдэд маш хүйтэн байгаа учраас энэ дээр бол хамтаа болгоно л ярьж байна. Тэгээд хизээ шийдэгдэх вэ гэх тэгэхээр мэдээж нэг өдрөл үргэс авсан юм шиг бүгд шийдэгдэх юм байхгүй. Тэгэхээр цогц байдлаар яг энэ ажил нь ингэж явна. Ийм хугацаатай явна. Эхлээд ингэнэ гэдэг ийм шатараатай ажил төлөвлөгөө юм байна. За ерөнхийдөө
нийтийн тээврийн салбарын хувьд бол тулгамдсан асуудал бол маш их байна тий. Иргэд энэ дээр бас шүүмжлэлтэй хандж байгаа. Тэхээс ч өөрө аргагүй байна. Тэгэхээр энэ салбарын асуудлыг шийдэх нь бол яг сая сая таны хэлсэнчлэн нэг өдөр шууд өргөс авах юм шиг шийдэгдэх асуудал биш л дээ. Олон цогц асуудлуудыг хамруулж ээж энэ салбар өөрөө эрүүл болох юм байгаа нь цааш тага хөгжин. Тэгэхээр энэ дээр хамгийн түрүүнд одоо анхаарч хийж байгаа ажил нь бол парк шинжилгээ ажил байгаа. Яг мэдээж бол одоо өнгөрсөн хугацаанд алдаатай орнотой явсан зөвлөд байна. А гэхдээ бол парк шинжилгээг бол 20 оноос бол хойш үе шаттайгаар бол хийж байгаа. За хамгийн үлийнх нь 23 он гэхэд нийтдээ 600 автобусыг бол төсвийн хөрөнгө оруулалтаар бол худалдаж авсан байгаа. Тэгэхээр энэ авсан автобусуудыг бид нар нэг өдрийн өмнө ч гэсэн яаралтай нийтийн тээврийнхаа үйлчлэгэнд бол гарах хэрэгтэй байна. Тэгээ ингэж гарахын тулд бид нар бас нийтийн тээврийн үйлчлэгээ эрхэлж байгаа оператод компаниудтайгаа төлбөртэй ашиглуулах гэрээ байгуулах хэлцээрийг бол энэ нэг сарын эхэлснээс хойш 2-3 7 хоног дамнаж бас хэлцээрийг хийлээ. Тэгээд энэ хэлцээрийн үндсэн дээр бол өнөөдөр бид нар эхний 3 компанитай нийтдээ 115 автобусыг төлбөртэй ашиглуулах гэрээг бол зурлаа. Тэгээ энэ одоо төлбөртэй ашиглуулах гэрээг яагаад зурж байгаа юм бэ гэхээр энэ өөрөө бас нэг талаас хууль эрх зүйн зохицуулалтын хүрээнд хийгдэж байгаа. Хоёрт болохоор энэ одоо төсвийн хөрөнгө оруулалтаар те нөгөө талаараа энэ татвар төлөгчийн мөнгөөр авч байгаа автобус шүү дээ. Тэгэхээр энийг бол оператор компаниуд маань ашиглахтаа эргэж бас нөгөө төлбөрөө бол төлөх зайлшгүй шаардлагатай байгаа. Тэгэхээр энийг бол гэрээгээр зохицуулж гээ. За мөн одоо энэ иргэн төлөлтийг бол түрүүний миний хууланд заасан зохицуулт гээд урьдсан нийтийн тээврийн хөгжүүлэх санд энэ иргэлүүлтийг бид нар төлөвлөх гэж байгаа. За энэ иргэн төлөлтөөрөө цаашлаад бид нар парк шинжилгээ тасралтгүй хийгээд явах боломж бүртнэ гэж харж байгаа. Цаашдаа бид нар ер нь бол нийтийн тээврийн парк шинжилтээр хоёр бол толгоо өвдөх зовлонгүйгээр бас энэ нийтийн тээврийг хөгжүүлэх сан дээрээ суурлаад парк шинжилтүүдээ үе шаттайгаа хийгээ явна гэж ингэж төлөвлөж байна. Энэ бол одоо цогцоо шийдэх асуудлын нэг юм байгаа. Нийтийн тээврийнтэй холбоотой асуудал бол улаан дамд нэлээд ихэл хам дагуулсан л да. Тэгээд өмнөх асуудлууд бол одоогоор бол хуулийн хүрээнд асуудал нь явж байгаа. Тэгээд дараагийн асуудал яах вэ гэдэг шинээр одоо ажиллахтэр 600 автобусын тендер гээд Ютон бас компани бол бас оруулж ирэхээр одоо эхний ээлж автобусууд бол замын хөдөлгөөнд одоо яг нийтэд үйлчлээд эхэлсэн байгаа шүү дээ. Тэгэхээр өнөөдөр бол тэр нийтийн тээврийн хэрэгслийг төлбөртэй ашиглуулах гэрээг аль биесээр 3 компанитай байгуулсан. Тэгэхээр яг өнөөдөр одоо зарим компани бол 45 автобус, зарим 50 автобус гээд авахар болж байна л да. Тэгэд яг эдгээр одоо ашиглалтанд орохоос өмнө автобус үйлчлэгэнд явсан юм бэ? Ямар ч хэсэн нийтийн тээврийн сар автобуснууд бол замын хөдөлгөөнд оролцсон явж байгаа. 600 гээд байгаа. Хэдэн ороод ирсэн бэ? Хөлөлт удаан байна. Парк шинжил хийсэн гэсэн. За дээрэс нь бас маршрут гээд бас шинжилгээл юм юм тавцаад бол асуудал үүсгэж байна. Тэгээ ер нь бол 600 автобус худалдаж авсан байгаа. Тэгээд автобусууд маань бол үе шаттайгаар орж ийн. Тэгэхээр одоогийн байдлаар 465 автобус бол ороод ирсэн. 2 сарын 4 гэхэд бол 600 автобус маань бол бүрэн ороод ирэх юм байгаа. Тэгээ энийг бид нар түрүүний хэлсэн төлбөртэй ашиглах гэрээн дээр үндэслээд за мөн одоо нөгөө талаас нийтийн тээврийн үйлчлэгээ эрхэлж байгаа нийслэлийн өмчит болон хувийн хвшлийн компаниудын өөрсдийнх нь санхүүгийн техникийн боломж болон гэрээ байгуулах одоо нөхцөлийг хангаж байгаа байдлыг харгалзаж үзээд үе шаттайгаар гэрээлээд явж байгаа. Тэгэхээр эхний ээлжинд бол санхүү техникийн болон бусад одоо нөхцөлийг хангах боломжтой гэдэг 3 компани өнөөдөр гэрээлж байгаа. Энэ нь 115 автобус, цаашдаа бол ер нь бид нар 350 автобуснуусан дээр энэ төлбөртэй ашиглуулах гэрээг байгуулад үйлчлэгэнд гаргана гэж одоо бэлтгэл ажлыг хангаж төлөвлөд явж байна. Яг шаардлага хангасан MC Цутайн буйнт за Мэрэлзагийн компаниуд өнөөдөр бол хоттой бол гэрээ байгуулсан шүү дээ. Тэгээд энэ 600 автобус маань одоо Улаанбаатар хотын замын төвжирлийг бууруулах, за энэ хүлээгдэл үүсгэхэд байгаа энэ иргэдийг одоо яг тээвэрлэхэд одоо хангалттай хэмжээнд байж чадах уу? Нэмж орж ирэхгүй энэ дээр. Тийм, ер нь бол 2024 онд ашиглалтын шаардлагын одоо хугацаа дуусах 465 автобус одоо яг үйлчлэгэнд явж байна гэсэн юм тооцоол байгаа. Тэгэхээр энэ 600 автобусаар бол 24 онд одоо чагсаалаас гарах буюу ялтын шаардлага хангахгүй болох автобуснуудыг олно хөх боломжтой. Цаашдаа бол бид нар түрүүний хэлснээр нийтийн дээрийг хөгжүүлэх сан дээр төвлөрлж байгаа тийм ээ их үсэр дээрээ бид нар дараагийнхаа парк шинжилгээг шийдэд явах юм. Тэгэхээр одоо иргэн төлөлтийг бид нар харахад бол нэг автобусн дээр нэг 3.1 сая төгрөг
сартаа бол иргэн төлөхөөр харагдаж байгаа юм. За тэгэхээр энийг ингээд бид нар тооцоолоод үзэхээр жилийн хугацаа бол нэг 13 тэрбум иргэн төлөлтөөрөө сан төлөрөхөөр байгаа юм. Тэгэхээр 13 тэрбумыг бид нар одоо сая энэ 600 автоос авсан нэг бүрийн үнээр одоо энэ дүүцхүүч ойролцоо үнээр 13 тэрбумаар автоос авна гэж үзэх юм бол нэг 45-аас 50 автоос авах боломжууд гараад ирж байгаа байхгүй юу? Дахиад уу? Тийм, дахиад гараад ирнэ гэсэн үг. Тэгэхээр энэ санд төлөрсөн өрөнгөөр дараачихаа одоо 25 хідэн автоос нарчилтанд дуусан тэр хэмжээг нь бид нар парк шинжилгээ хийх боломжинд бүрдээд ингээд явчихаа. Одоо 400 автобус одоо ашиглалтаас одоо гарна гэдэг чинь ашиглалтын хугацаанд дууссан гэд энэ автобуснуудын хизээ хамгийн сүүлдээс яг энэ олон тоогоор Улаанбаатар хотын энэ нийтийн тээврийг хизээ шинжилсэн байт юм бол за ер нь бол их тоогоор олон тоогоор парк шинжилгээ хийсэн хугацаа бол одоо 2009 онд байдаг те 400 автобусаар парк шинжилгээ хийсэн байдаг бас л тухайн үедээ бол төсвийн хөрөнгө оруулалтаар хийгээд тэгээд нийтийн тээврийн оператор компаниуд төрийн болон хувийнхд нь хуваарлаад өгсөн байдаг. Тэгээд энэ дээр бас нөгөө иргэн төлөлтөө бас хангалттай төлөөгөө гэдэг асуудлууд бас үүсдэг те. Энийг бол нэлээд сайн иргэд бол ойлгож мэдчихэе. Тэгэхээр бид нар бас энэ паркчлэнчлийн хүрээнд өмнө 2009 онд бас төсвийн хөрөнгө оруулалтаар авсан автобусны иргэн төлөлтийг тийг давхар бас хуваар гаргаад төлүүлэхээр ингээи ажиллаж байна. А оператор компаниуд маань ч гэсэндээ энийг яг төлөхөө бол хүлийн зөвшөөрөлд ингээи явж байгаа. За өнөөдөр 45 50 20 гэдэг чинь гар автобуснууд бол аль бисаар хувийн компаниуд ингээд гэрээлээ тавчиж байгаа юм байна. Тэгэхээр маргааш өнөөдрөөс энэ автобус шууд үйлчлэхэнд яваад эхлэх үү? За ерөнхийдөө би бас төрүүлээд нэг гэрээний нөхцөлийн талаар нэг товчхон хэлхэн зүйтэй авах гэж бодож байна. Тэгэхгүй бол сошиалор бас буруу зүрх ташаа мэдээллүүд яваад байна. За гэрээний нөхцөлийг бол бид нар хувийн үйлчлэгийн саналыг үндэслээд мөн одоо нийтийн тээврийн салбарын одоо онц болон өнөөгийн байдал дээр одоо харгалзаж үзэж бол нөхцөлийг бол эцэлэн тохирхорсон байгаа. Тэгэхээр нөхцөлийн хувьд бол хамгийн гол нь бол бид нар иргэн төлөлтийг ганд төлрүүлэн сар болгон хувийн өвшил маань одоо оператор компаниуд мал авсан автобусныхаа тоо хэмжээгээр иргэн төлөлтөд төлөөд явна. За нөгөө төгөр болохоор эхний ээлжинд бол гэрээ байгуулад 3% уршлахаа төлбөр төлөх ёстой байгаа. А нийт дүнгээсээ за мөн түншлэн энэ гэрээ маань 7 жилийн хугацаатай байгаа. Тэгэхээр 7 жилийн хугацаанд бол өмчлөл нь бол нийслэлтэй байна. Энэ хугацаанд бол нийтийн тээврийн эрхслийг оператор компани маань ашиглаад эзэмшээд явна. За 7 жилийн хугацаанд иргэн төлөвлөлт дээр ямар нэгэн асуудал гаргаагүй бүрэн төлсөн тохиолдолд өмчлөл нь бол хувийн өвчл рүү бүрэн шилжих юм байнамаа. Тэгэхээр ийм бас нөхцөлтэй байгаа гэдгийг бас хэлхэн зүйтэй ах гэж миний хувьд бол бас бодож байна. Үйлчлэгийн гарах асуудал байна. А үйлчлэгийн гарах асуудлын хувьд тухайд болохоор өнөөдөр бид нар гэрээ байгуулад гэрээн дээр бас одоо уршлагаа төлбөр төлөх юм уу бас бусад одоо нөхцлүүдийг 4-5 нөхцлүүдийг хангах шаардлагатай байгаа. Энэ нөхцлүүдийг хангахснаар гэрээний хүчин төгөлдөр болоод үйлчлэгийн гарах боломжтой болох юм. Энэ бол 10 хоногийн хугацаа бид нар гэрээгээр өгсөн байна. Одоо нөгөө нийтийн тээврийн парк шинжилтэй холбоотой асуудал бол хилам дагуулж байгаа да хуучин одоо явдаг байсан маршрут байхгүй болчихлоо. Маш удаан хугацаанд автобус хүлээж яана гэдэг зүгээр жирийн одоо машин унж байгаа хүн хүртэл яг ажиглах гэж очиход бол үнэхээр автобус ирсэнгүй даасан бэрсэн хүмүүс маш их байна гэл өнөөдөр бол нэлээ шуурч штэ тэгээд үнэхээр автобусны цөөдөд байна уу энэ нөгөө маршрут төлөвлөлттэй холбоотой байна уу ингэж удаан хүлээгээд байна ер нь бол нөгөө энэ чинь цогц асуудал учраас маш олон хүчин зүйлээ шалтгаалж байна л да тий мэдээж бол нөгөө парк шинжилгээний ажил бас нэг үе шаттай тодорхой процесстэй яваад байгаа тач байгаа маршрут ч бас нөлөөлж байгаа нөгөө талаасаа бас үнийн асуудал байгаа за мөн одоо машин цагийн зохицуултууд байна гэхмэтлэн маш олон одоо асуудлууд дээр хамааралтай байгаа даа тийм учраас нийслэлийн зүгээс бас бол энэ асуудлуудыг бүгдээр нь бас цогцоор нь шийдэх гээд явж байна иргэдийн төлөөлөгчдийн хурлын ойрын хугацаанд хуралдах хуралдаанаар бол хэд хэдэн нийтийн тээврийн салбартай холбоотой асуудлууд бол хилцэгдгээр нийслэлийн засаг дарга бас бол өргөн барьцсан байж байгаа. Энэ дотор нь болохоор машин цагийн зохицуулалтын асуудал байна. За нийтийн тээврийн тарифын асуудал байна. Мөн жолоочийн цалингийн асуудал яригдчихж байгаа. За үүнээс гадна түрүүний миний хэлсэн нийтийн тээврийг хөгжүүлэх санг одоо нөгөө зохицуулах тий сангийн одоо хөрөн их үсрийг татах болон нөгөө зарцуулалт хяналт тавих журмыг бас иргэдийн урлаар баталгаар хэд хэдэн асуудлуудыг яаралтай шийдвэрлэх ойлголтын үүднээс өргөн барьцсан байж гэн. Тэгээд ойрын хугацаанд иргэдийн урлал хуралдахаар бас энэ асуудлыг хэдцээд бас шийдэгдээд явна. Үе шаттайгаар үндсэндээ шийдэгдээд явна гэсэн үг.
өмнөх өмнөх орж ирж байсан одоо нийтийн тээвэр одоо шинээр болон одоо бас ярьж байгаа хэвчлэн гэдэг юм уу аж ахуйн нэгжүүд бол шууд авчдаг ямар нэг зүйл тэгээд төлбөрөө төлдөггүй тэгээд уул сохроод нийслэл охроод үлддэг гэсэн юм асуудал ярьдаг. Тэгэхээр нөгөө аж ахуйн нэгжүүд бол нийт тээвэр явуулсан ашгаа бол авцсан юм байдаг шүү дээ. Тэгэхээр энэ бол нэлийн том асуудал үүсдэг байсан. Одоо бол тийм зүйл байхгүй гэж болов. Тий, ер нь бол бид нар нөгөө төгөр саяны ярьсан энэ асуудлыг бас шийдвэрлэж байгаа ирээнийхээ зохицуулалтаар өөрөөр хэлбэл төсвийн хөрөнгө оруулалтаар авсан авт бусыг оператор компаниуд маань нийслэлтэй төлбөртэй ашиглах гэрээ байгуулад ашиглана. За энэ хугацаанд ашиглана буюу долоогийн хугацаанд сар болгон иргэн төлөлтөө төлөөд явна гэж байгаа. Тэгэхээр эргээд ерөнхийдөө энэ автобусын хөрөнгө оруулалт бол эргээд нөхөгдөд явна. А үүнийгээ бид нар нийтийн тээврийн хөгжүүлэх одоо санаруугаа төлөвлөж байгаа дараагийн бага шинжтэй хийх гэдэг. Нөгөө төрөөс эхлээл нөгөө дугаарыг хязгаарлалт бол одоо цуслагдаал эхлэн. Тэгэхээр бүр одоо төгжрэл нэмэгдэнэ. За тэгээ нийтийн тээврэртээ суй гэхээр хүлээгдээд байна гэлдэг чинь 600 автобус мөн яг хизээ эцсийн байдлаар одоо бүх иргэдтэй үйлчлээд эхлэх юм бэ гэж бас энэ хүлээлттэй байгаа. Бусад нөгөө гэрээ, бусад асуудлыг бол иргэднийг сонирхгүй. Яг бид нар хизээ автобусндээ суух байл гэдэг хүлээгдэж байна. За ер нь бол 2 сартаа багтаагаад одоо бүрэн одоо үйлчлэгэнд явуулахар бид нар нэлээд шаргуу шуурхай ажиллаж байгаа. Одоо өмнө нь нийтийн тээврүүд яваад ихэлсэн энэ нь одоо аж ахуйн нэгжид хариалттай байсан уу? Яг нийслэлийн өмчтөр одоо тань хуучин таны хариуцсан газар дээр бол хариалттай явж байгаа юу? Өнөөдрийн гэрээ багсан бусад үйлчлэгчлэгэнд явсан автобуснууд нь. Ерөнхийдөө бол нийтийн тээврийн үйлчлэгээ эрхлэгч оператор компаниудаас 2 нь бол нийслэлийн өмчт компани байдаг. Бус нь бол хувийн хвшлийн аж ахуйн нэгжүүд. Одоо энэ автобуснаас манайх авчих юмсан гэдэг одоо аж ахуйн нэгжүүд нийтийн тээврийн үйлчлэгээ эрхлэгч бүх нэгжид л байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хүртээмж нь яаж байх юм бол болоо үнэхээр шаардлага хангах юм бол 600. Ерөнхийдөө бид нар бас уурчлал саналын авсан. Тэгээд нийслэлийн өмчит компани болон хувийн хвшлийн оператор компаниуд одоо нийтдээ бол өрчсөн байдлаар бол 900 гаруй бас автобусыг худалдан авах бид нар боломжтой гэдэг санаа бол өөрсдөө гаргасан байдаг. Тэгвэл мэдээж бол бид нар бас түрүүний хэлснээр тухайн компани санхүүгийн техникийн тэ нөхцөл байдал боломж бас гэрээ байгуулах нөгөө шалгууруудаа хаач чадчих заяа юу гэдгийг бас харгалзан үзэх хэрэгтэй. Тийм учраас бол эхний хэлжинд бид нар 3 компанитай ингээ гэрээ байгуулж гээд цаашдаа бол энэ хилцээрүүд бас үргэлжлээд ингээ явах юм уу шатагаар үнэн байгу гэрээ байгуулсан 3 компани хувьч гэсэндээ цаашлаад нэмээд бас автобус өөртөө шалгуулгуураа ангаж чадчих заяа бол нэмээд автобус авах боломж нь бол нээлттэй байгаа. Энэ бас замын хөдөлгөөний төвжирлэг бууруулах гэр хорооллыг орон сууцуулах гэдэг энэ багц хуулийн дээр бол төр хоёлоо дурдаад өнгөрсөн такси үйлчлэгээтэй холбоотой асуудал гэж байгаа. Таксиг одоо цэгцлэх нэ, дуртай таксинд явдаг асуудал одоо байхгүй болох нэ гэж нэг хэсэг бол бас шүмжил дагуулсан. Тэгэхээр буух эзэнтэй буц хаягтай ийм таксинууд явна гэж ярьж байна. Тэгэхээр таксин дээр ямар зохицуулалт ирнэ гэж байна. За, таксины хувьд болохоор хууланд бол түрүүнд би хэлсэн тодорхой заасан зөвшөөрлийн хууланд заасан тодорхой зөвшөөрлийг авсан одоо оператор компаниудаар бол такси үйлчлэгийг эрхлүүлсэнтэй гэж ингэж үзэж байгаа. Дээрэс нь бол нийслэлийн зүгээс бол тодорхой дэмжлэгүүдийг бас үзүүлээд явъя гэж ингэж байгаа. Мэдээж бол энэ такси үйлчлэгийг менежментийг сайжруулах асуудал бол бидний анхаарлын төвд байна. Энийг бол ер нь цаашдаа төр хувьчлийн хамтаа ажиллагааны үрээнд хэрэгжүүлэх зүйтэй гэж үзсэн. Тийм учраас нийслэлийн засаг даргаын захирамжаар бол энд одоогоор ажлын хэсэг байгуулагдсан ажиллаж байна. Тэгэхээр ажлын хэсгийн бүрэлдэхүүнд нь болохоор Монголын худалдан ашигын танхим, улаан худалдааны танхим бас оролцоод ингээд бид нар бас холбогдох санал дүгнэлтийг гаргаад ингээд явж байгаа. Бас шин такси үйлчлэгээний компани одоо оруулж ирэх нэ гэдэг ийм асуудал яваад байсан шүү дээ. Гаднаас яг хараахан бол эцсийн шийдэг бол гаргаагүй байна. Үнэхээр одоо шалгуур шаардлагыг нь хангаад тий явах боломжтой одоо хувийн хвшил байх юм бол тэр хуулийнхаа дагуу зөвшөөрлөө авах явахд бол нэлцтэй байх бол. Авч зогсоолуудын асуудал бол хотын бас нэгэн толгомцсан асуудал байгаа. Хотны машиныг журмалдаг мөртлөө үнэхээр тэр зогсоол нь байхгүй. Тэгэхээр энэ зөрчилдөд байна гэдэг ийм асуудал ярьж байгаа. Тэгэхээр яг Улаанбаатар хотын авто зогсоолын чиглэл төр нь ямар ямар болохоор болж байна. За, авто зогсоолын хувьд бол бас төрөөшлийн түншлэлээр бид нар бас хэдэн байшин дээр бол авто зогсоолын менежментийг сайжруулах төслийг бол хэрэгжүүлээд
2023 оноос эхлээд хэрэгжүүлээ явж байгаа. За эхнийх нь болохоор нийтийн эзэмшлийн 50 байршил дээр хувийн өвшөлтэй хамтраад хувийн өвшөл маань 100% хөрөнгө оруулалтаа гаргаад 50 байршил дээр асуулын менежментийг бол энэ 2 сар гараад ер нь бол эхлэхнээс нь хэрэгжүүлэх гэдэг явж байна. Тэгэхээр энэ одоо төслийн зорилго нь гараа бид нар нөгөө нэг яриад байдаг нөгөө хаачаар төлбөр мөнгө авцгасаал дээр авдаг тийм энийг халыг гэдэг нэгдүгürt байгаа. Хоёрдоорт болохоор илүү нөгөө аюулгүй байдлыг иргэдийн аюулгүй байдлыг хангах зорилгоор хяналтын одоо камерчлуулах асуудал дээр бас анхаарж байна. За нөгөө тэгүрөө болохоор нөгөө иргэд маань зогсоол олдохгүй ингээ бухимддаг шүү дээ. Тэгэхээр үнсэн байдлаар зогсоолынхаа байршлыг харах боломжтой гэх мэтлэн олон асуудлыг шийдгээр бол зорж байгаа. Мөн одоо сүулт нь нэмээд хэлэхэд болохоор цахилгаан машин хэрэглээ бас нэмэгдэж байгаа шүү дээ. Тэгээ энэ төр албатаагаар мөн энэ зогсоол болгон дээр цахилгаан одоо машин цэнгэлэгчийг бас байршуулъя гэдэг ийм хилцээрийг хийгээд гэрээний хэдийн байгуулагдсан 2 сар ажлаад үе шаттайгаа бас явах гэж байна. За энэс гадна нь бол төрөөжлийн түншлэр бидний дахиад нэг хэрэгжүүлэх гэж байгаа төсөл нь юу вэ гэхээр хажуугийн зогсоолын асуудал байгаа. Тэгэхээр сүүлийн гудамж те болон одоо 3-4 хорооллын хорооллог хажуугийн зогсоолууд байгаа шүү дээ. Энэ бол төлбөр байгаа. Тэгээ энийгээ дагаад бас энэ өөрө төвжрэлт бас онцгой нөлөө үзүүлдэг ийм байгаад байгаа. Тийм учраас энийг бид нар бас энэ хажуугийн зогсоолыг яг олон улсын стандартад нийцүүлээ төлбөртэй болгоё гэдэг ийм одоо бас шийдлээр хувийн өвшөлтэй хамтраад бас гэрээ байгуулсан. Өнгөрсөн 2023 онд Улаанбаатар хотын хөгжлийн корпорац гэрээлсэн. Өмнө бид нар бас 3 сараас эхлээд засвар одоо засах ажлуудыг нь хийгээд одоо холбогдох тийм смарт хүмүүс төхөөрөмжийг нь авчираад манай төлөв системийн хувьд ч гэсэн илүү ухаалаг байдлаар шийдэхээр ингэ төлөвлөлтөд ажиллаж байна. Нийтдээ бол үндсэндээ хажуугийн зогсоолын хувьд бол нийт 560 гаруй одоо автомашины зогсоолын энэ багтаамжтай зогсоолын асуудал бас шийдвэрлэх гэж байна. 560 гэдэг та сайтаа хэллээ. Ер нь хотын төвөөр ингээл явхад бол зогсоол хэр байд юм бэ? Ер нь хамсал харагддаг шттэ. Байгууллагын гадаа гэж жишээ нь яргад нэг хэдхэн машин байж байгаа. За үнэхээр зогсоол алгаа. Тэгэхээр зогсоолын асуудлыг арай өөр байдлаар шийдэх нь зүйтэй. Энэ гадны орнуудыг туршлах гэл болоо зүгээр жирийн иргэд хүртэл бас санал ярьчлаа гэдэг шттэ. Тэгээ ер нь бол энэ автомашины хэрэглээ нэг талаасаа өссөн тий. Нөгөө талаасаа болохоор зогсоолын үртэмж үнээр муу байгаа. Зогсоолын үртэмжийг сайжруулах зайлшгүй шаардлагатай. Тийм учраас нийслэлийн зүгээс бас хотын одоо зах хэсэг дээр бас нэгдсэн бас тогтоолын зогсоолыг бас барьж байгуулъя гэсэн төлөвлөлтүүд бас явж байгаа. Энэ дээр бас тодорхой хэмжээний төсвөөс хөрөнгө оруулалтыг хийгээд явна гэж ингэ төлөвлөж байгаа. За нөгөө төгөр болохоор зогсоол баригдлаа гэхэд энэ зогсоолыг яа дахсан бас нөгөө яг иргэдийн одоо эрэлт хэрэгцээнд нийцсэн тийм ээ төлбөрийн системтэй бас аюулгүй байдлыг хангасан байдал дээр байх нь зүйтэй байгаа. Тэгэхээр энэ дээр ч гэсэндээ бид нар бас үе шаттай төлөвлөгөө гаргаад ажиллаж байна. Ер нь бол дийлэнх төслүүд бол бид нар илүү төрөөжлийн ахтай ажиллагааны өрөөнд бол хэрэгжүүлжэд явна гэсэн төлөвлөгөөтэй байна. Бүгдийг төр өөр төрлөөр аваарууллаад байвал дийлэхгүй. Дээрэс нь энэ дээр яг тэр салбартаа менежмент сайтай тэр салбартаа манлайлж байгаа хувийн хвшлиг татаа оролцуулгад л юм лээ ярьж штэ. Тэгэхээр хотын хувьд энэ яг энэ төр хувийн хвшлил хувийн хвшлиг татаа оролцуулцал дээр юм яаж нур бодлого ярьж байна. Ер нь аль салбарт илүү төлхөө оруулж байна. За ерөнхийдөө хотод бол төрийн хвшлийн түншлэлийн хамтаа ажиллагааг бол дэмжиж ажиллах таар бол өнгөрсөн 2-3 жилийн хугацаанд нэлээд онцгой анхаарч байгаа. Тийм учраас нийслэлдэр бол яг энэ төрөөжлийн түншлэгийг хариуцсан хувийн өвчлийг одоо нийслэлтэй холбох гол одоо бүтцийн байгууллагатай ажиллаж байна. Энэ нь болохоор Улаанбаатар хотын хөгжлийн корпорац. За хөгжлийн корпорацийн хувьд бол ерөөсөө тодорхой салбарыг заахгүйгээр тийм хувийн өвчлийгээ дэмжиж хотод одоо тулгамдсан асуудлыг шийдэх боломжууд төр бүгдээрэн дээр нээлттэй ажиллаж байгаа. Өнгөрсөн 3 жилийн хугацаанд тэгэхэд нийтдээ бид нар хөгжлийн корпорац бол гэрээ болоод хувийн өвшөлтэй гэрээ байгуулад нийт төслийн одоо хөрөнгө оруулалтыг 100% хувийн өвшлөлийг шийдсэн 8 төслийг бол хэрэгжүүлээд эхэлсэн байна. Энэ нь одоо хөрөнгө оруулалтын дүнгийн харахад бол нэг 60 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт бүхий 8 төслийг бол хувийн өвшлөлтэйгээр хамтраад хэрэгжүүлж байна. Цаашдаа бол энэ дээр бол илүү бас анхаарч явна гэж үзэж байгаа. Мэдээж болж байгаа яг энийг бас цаашд нь одоо өргөжүүлж явахад нэг хуулирхсан орчин бас нэгэн хязгаарлагдмал байгаад байна л да. Ялангуяа орон нутаг энэ дотроо нийслэл дээр бол хязгаарлагдмал зохицуулттай, нэгэн бас төвөгтэй байдалтай байна. Тийм учраас хуульэрэгцэн орчны шинжилгээний хүрээнд дараагийн одоо нийслэлийн удирдлагуудын зүгээс хийх одоо нэг шинжилэл бол төрөөжлийн түншлэлийн хуулийн дээр тодорхой бас нэмэлт өөрчлөлтийг оруулъя гэсэн ийм саналыг бас нийслэлээр эсэс гаргах гэдэг нь одоо хуулийн төсөл дээр бас ажиллаж байгаа.
За баярлалаа. Тэгээ би өөртөө хүлээ авчирч бас өнөөдөр үзэгчдээ мэдээлэл өгсөнөөс нь танд баярлалаа. Таны ажил амжилт хүсье. За баярлалаа. Та бүхний хажиж гисэн амжилт хүсье. Манай өнөөдрийн нүүр төлсөн ажлын зочноор нийслэлийн засаг даргын төр хувийн хөвшлийн төвшлэл төсөл хөтөлбөр хариуцсан зөвлөх баяр чимээ өргөд оролцлоо. Үзэгч та бүхэндээ бид нүүр төлсөн ажлаа шууд хүргэлээ. Ирэх 7 хоногт шинэ дугаараараа уулзлаа. Төр баяртай.